болоод ирэхээр өмнө нь нөгөө өгсөн зүйлийнхаа агуулгаар жоохон тест бэлдээд ирлээ. За энийг ярилцаад хийгээд явчих доо. Одоо зургуулаа байгаа юм чи. За болчихсон уу? За эхнийхээ уншаарай бүгдөө. Энийг асуух болохгүй. За. Энэ нь юуны хараад байна? Тэглээ. За дэвтэртээ бичээ яваараа кириллээр шууд бичээд ажиллаад явъя бүгдөө. За сорил 1 гэж биччихээрэй. Монгол бичгээр бичсэйгийг уншаарай гэж тийм ээ өөрөөр хэлбэл хөрвүүлж бичээрэй гэсэн үг. За дэвтэр дээрээ бичнэ. Бичснийх нь дараа би за буян эрдэнэс асуу шүү. Буян эрдэнэ уншаарай. За буян эрдэнэ уншаарай. Хөөе та хоёр чимээг байгаа да. Юг нэ? За буян эрдэнэ уншаарай гоо. Энийг уншихгүй байна уу? За дараагийн За дараагийн дугайг уншдаа. 9 хүүтэй хүн зөв. Буян эрдэнэ уншаарай. Буян эрдэнэ уншиж байгаа шиг үсэн сонсоод байж байгаа. Хамгийн сүүлийн энэ үг юу гэж? Энэ юу гэж? Энийг үл уншиж байгаа үстэй. За энэ буян эрдэнэ хараарай. Энэ бол хот айл. Тухайн одоо 9 хүүтэй хүн бол тэр хот айлдаа одоо хамгийн ах хүн байх юм уу одоо эрхэм хүн байдаг л гэсэн санаа явж штэ. Дараа нь энэ болоод ирэхээр саахал гэсэн үг байна. Харж байна уу? За тэгэхээр энэ юу гэж вэ? 9 хүүтэй хүн хотын ах. Хот айлдаа л гэсэн санаа штэ. 9 зээтэй хүн саахалтын хаа гэсэн. Тэр зээ гэдгийг хараарай энэ. Зээ гэдгийг Жигэтэй гэдэг. Жигэ гэж үчин зээ. Энэ бол зээ хүү. Зээ гэсэн сан. Жигэ. За саахал гэдэг үгээ саага хаал та гэж үчиж байгаа. Тэгэхээр саахал гэдэг үгийн нөгөө залгаж байгаа хамгийн сүүлийн бүтээвэр болоод ирэхээр энэ илт бүтээвэр байгаа гэдгийг хараарай. Илтийг ингэж үчдэг. За энэ болохоор илт шүү. За ингэ үчсэн байх юм бол илт болдог гэдгийг л ялгаасаа хараарай л гэсэн. За эхнийхээгээ хөрвүүлээ бичсэн үү дэвтэр дээрээ? Бичсэн үү? Дараагийнхээгээ явъя. За хоёрдугаар тест нь хий ялгалын нөхцөлийг буруу дагуулсан хэсгийг олоорой гэхээр чи ерөөсө буруу дагуулсныг л олно гэсэн. Бурууг ол гэж бичиж байгаа л түлхүүрээ олно гэсэн. За 1 2 3 4 гээд ингээд түлхүүрлээд явцсан шүү. Нүг үсэг бичгээр бас болдгүй. Тэгээд ерөөхдөө тоогоор нь хараарай гэсэн. За баг өгнүүдэ бичээд явсан ч яахав. За нэгт нь байгаа мэрэгний гэдэг үг зөв дагуулсан байна уу? Хоёрт нь байгаа. Хоёрт нь байгаа үг юу гэж байгаа вэ? Уншаарай бүгдөө. Өвлийн 3 дахь нь. Дээлтэй 4 дахь нь. 4 дахь нь буруу буюу юу гэж юм үг нь? Шатар гэж юм шээ. За 5 дахь нь болохоор за балчид гэж уншина. Энэ Д байгаа учраас энэ яаж вэ? Т дагж байгаа гэдгийг ойлгож байгаа бох. Энэ хатуу дэвсгэр үсэг ба штэ. За энэ буруу байна харж байна уу? Шитара гэдэг энэ аагаар төгсөж байгаа энэ их шиг төгсгөл гэсэн үг штэ тийм ээ. Тэгэхээр энэ номын хэлбэр даахгүй энэ даах хэрэгтэй байсан гэсэн үг тийм үү? За алдааг нь засаад яваад байна шүү та нар өөрсдөө. За энэ бол амархан тест тийм ээ. Яг тэр ялгалын асуултыг яг ингэж асууж байгаа. Өөрөөр хэлбэл энэ 2015, 16, 17, 18 оны тестнүүд дээр байгаа юуг би төгөөд ирсэн байгаа шүү. Зарим нь та нарын ажилласан ч байгаа, зарим нь ажиллаагүй ч байгаа шүү. За энэ болцсон тийм. За дараа нь 3 дахь нь холбоо гიშгийн дөрмөө бичсэн үгийг олоорой гэж байна. За бичээд аваад яваад байна. За. Үгнүүдээ бичээд аваад яваад байгаа. Ерөөсөө залхуурахгүй шүү хүмүүстээ. Тэгээ буруугийн засаад тестнийхаа юу хэрвээ одоо юу гэдэг зөв байвал түүнийг анзаарчныг мөнгөөр юм эсвэл зөвлөө тэмдэглээд яваад байгаарай гэсэн.
За энэ сүүл энээр төгссөн үг учраас тийм ээ энээр төгссөн үг учраас гиз номын хэлбэр дагж байна. Энэ болоод ирэхээр гээгүүлэгч буюу зөөлөн дэвсгэрээр төгссөн байна тийм ээ. Тэгэхээр уун дагж байна тийм ээ. За энд бол зөөлөн гатан хамаагүй шүү дээ. Ерөөсөө энээс бусад гээгүүлэгч гэдэг юм л хамаатай байна. За энэ болоод ирэхээр харин нөгөө зөөлөн дэвсгэр чинь байна. Нилээр төгссөн гэсэн тийм ээ. За ийм юм байна. За эндээс асуух юм байна уу? Ямба асуух юм байна уу? Ямба байна уу? Асуух юм байвал ерөөсөө амархан гэх юм байхгүй. Яна энийг асуучвал нөгөөдөл юу гэх бол гэх юм байхгүй шүү дээ. Яг сайхан асуугаал яваад байгаа гэсэн үг. Одоо хэрвээ тагмаар давтлага орох юм бол тэгээд хэсэгчлээд 1-2-оор нь бүр ингээд сайн тайлбарлаж өгөөд бай та. За болцсон уу? За дараагийнхыг хий. За холбоо гişгийн дүрмээр одоо бичсэн үгийг олоорой гэсэн. За уншъя. Эхний үг нь юу гэж байна? За эхний үг нь юу гэж байна? Бичээрэй. Уншаарай байна уу хүмүүсээ? Энэ үгийг түрүүнд бүгдөө харж ирсэн шүү. Уу гэдэг үгийг өөрөлдөө цай уу гэдгийг бид нар уугуу гэж бичиж шүү гэсэн тийм үү? Энэ дээр аад буюу тэрийг гаад гэж тэмдэглэж байгаа. Энэ бүтээврийг л залгацсан байна шүү дээ. Тэгэхээр эн чинь ихшгээр учраас шууд залгаж байгаа зү харж байгаа зү. Уугаад гэдэг үг шүү. За хоёрт нь газарчлаа. За язгуур нь газар байгаа тийм үү? За бүгд энэ хажууд нь яг юугаар нь бичээд яваад бай. Газар. Ингэн. За газар чил гэж бичнэ дээ тий. Чилаа. Тэгээд газарчлаад гээд ийм гурван бүтээврийг л нийлүүлж юм гэсэн үг шүү. Тэгэхээр энэ ирээр төгссөн энэний араас шууд залгаж байна. Энэ дагвар дээр бол зарим тохиолдолд биш нөхцөл авж байгаа биш. Нөгөө үйл үгийн араас үйл үгийг л хувилах бүтээвэр орохоор л гэж санх дүрмжин гол нь гарч ирээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дагвар байна. Өөрөөр газар гэсэн нэр үгнээс газарчил гэдэг үйл үг үүсгэж байгаа учраас энэ бол шууд залгаж байна. За одоо энэ аагаар төгссөн байна тийм үү? Тэгэхээр энэ аагаар төгссний араас гадуур шууд залгах гэсэн үг шүү. Тэгэхээр энэ холбоо гişиг бол ямар ч хамаагүй байна гэдгийг ойлгочихж байгаа. За гуравт нь. За гуравт нь үүр гэдэг үгийг ингэж бичдэг. Тэрэн дээр эд буюу гээ толгойтой эдийг гээд гэж бичдэг ингэж бичнэ. За дараагийнх нь үгийг уншаарай. За дас зохих байна тий. Дас зохих. Тэгээд дастаад тэгээд энэ гурван бүтээврийг ингэж нийлүүлж бичсэн байна гэсэн. За дараа нь. За магадгүй энэ сэр. Бүтээврээр задлж харуулахаар бас үгнүүдэл явах гэж болж штэ. За сэрэмж. Сэр гэдэг нь нөгөө ямар утга вэ? Танах сэрэх гэдэг утга байна ш. Ер нь сэрэмжтэй байх чинь сэрэх сонортой гэсэн санаа сонор алираасаа л үүснэ ш. Тэгэхээр сэр сэрэмж сэрэмж. Тэгэхээр энэ ихшгээр төгссөн үг байх шууд залдаж чинь гэсэн үг. Тэгэхээр аль түлхүүр нь аль нь байна гэсэн үг. Тэгэхээр холбоо гişгийн дүрмээр бичигдсэн аль нь байна хүүхдүүдээ? Гурав дахь нь байна шүү дээ. Энийг бид нар олох хэрэгтэй байсан байна. Тэгэхээр үүр гэдэг нь үйл юу лээ? Үүрэх. Одоо хүүхдээ үүрээд явах гэдэг утгал гэсэн үг шүү дээ, тийм ээ. За ийм юм байна. Тэгэхээр бид нар нөгөө холбоо гişгийн дүрмтэй үгээ ингээд уншихдаа хамгийн гол нь язгуур араас нь салгаж байгаа дагвар нөхцөлийн салгаж ингэж бүтцэлж ажиглажээ. За энэ чи ихшгээр төгссөн байна, энэ гэвлэгчээр төгссөн байна гэдгийг олох боломжтой гэдэг байна шүү. Тэгэхээр тэр нөгөө холбоо гişгийн дүрмээр бичсэн үгийг олоорой гэд ингэ байж байхдаа хамгийн сүүлийнх нь хараа. Энэ үүлийн бүтээврүүд байна шүү дээ. Энэ ажиглаж байна та нар. Энэ үүлийн бүтээврийн өмнөх нь л төгсгөл нь ямар байна гэдгийг бид нэр ажиглах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр л энд шүүд байгаа юм чи энэ хамаа байхгүй тий? Энд бас шүүд байгаа юм чи хамаа байхгүй. За энд гэдс ороод ирлээ. Энд чи харин маях магадлал байна. Энд хараарай. Ла. Энд байгаа юм чи хамаа байхгүй. Энэ гэдс ороод ирлээ. Гэхдээ уу гэдэг үгийг
Тийм ээ? Энэ бол кирилл дээр бодоход ишгээр төгсгөлтэй үг шүү дээ. Тэгэхээр энэ өөрөө ингэж бичдэг үг. Ямар ишгээр төгсгийн юм чинь нэг уул төгсгөлтэй байж таараа гэсэн санаа энд байж хатал дугаал энийг болох боломж ингээл гараад ирж байгаа гэсэн үг байхгүй. Хамгийн гол нь бүтээврээрээ салгаж харна гэдэг нь нэгдүгээр кирилл дээр бас энэ үг зөв бичих. За хоёрдугаар тийм монгол бичгийн энэ холбох шигийн дүрмтэй амийг олох. За тэгээд бүтээврийг бас салгаж асууж байгаа асуултууд байж болно. Эдгээр дээр чухал байна гэсэн. За болцсноо цаашаа явах уу? За дараа нь. Хэвийн уул үйл гэж байна те. Хэвийн уул үйл. Өөрөөр хэлэх юм бол хэвийн уул үүлийг яаж бичдэг вэ хүмүүс те? Эр үгэнд нь гуул, им үгэнд нь гүүл гэж бичдэг шүү. За энэ бүтээврүүдийг зарлахад аль нь өрөөс хүчигдэх вэ гэж. За энэ юу гэж уншаараа эхнийх нь нэгдэх үг. Дандаа үйл үг байгаа гэдгийг ойлгоорой те. Үйл үгнүүд. За энэ юу гэж вэ? Нэгдгийг нь уншаараа хүмүүдээ. Манд гэж уншиж болно, энд гэж уншиж болно шүү дээ. Гэтэ энэ үйл үг юм чи бид нар юугаар нь унших нь вэ? Алгаар нь унших нь вэ? Манд гэдгээр нь унших нь шүү дээ. Энэ манд гэсэн үг. За дараагийнх нь уншаарай. Нар үйл үндсүүд хараагүй л байна. Энэ юу гэж унших вэ? Төгд гэж уншина. Төгд, сүгдэж мөргөх гэдгийг сүгд. Энэ юу гэж вэ? Бич. Одоо миний яг бичиж байгаа үйл гэсэн үг шүү дээ. Бод гэж уншина. Энэ юу вэ? Хайр гэж. За, эдгээр үйл үгэн дээр л одоо чи энэ бүтээврийг л гიშг зохицох ёсоор нь энэ хоёр бүтээврийг л залгах гээд байна да, тийм үү? Гიშг зохицох ёс гэдгийг ойлгож байгаа бох, тийм. За, тэгвэл мандуул гэж бичгээд энэ юугаар төгссөн бэ? Дээр төгссөн, энэ дээгээр төгссөн, энэ ийгээр төгссөн, энэ уугаар төгссөн, энэ ийгээр төгссөн байхдаа шууд чи яах нь вэ? Өрөөс бичигдэхгүй гэдэг байгаа юм чинь мэдээж ямар нэгэн дүрм шаардах байл гэж асуугаад байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ? Тэгэхээр энэ ишгээр төгссөн энэ эднэр бол шууд залгаа бичдэг гэсэн. Тэгэхээр энэ ганцхан яах нь вэ? Уйлж бичихнээ өөрөөр хэлэх юм бол холбох шигийн дүрмийн дагуу зүгдүүл гэвэл ингэж бичихнээ л гэсэн үг байна шүү. Тэгэхээр бид нар хоёр дахьын энэ дэлгүүр дээр олох ёстой байсан байна л гэсэн үг. Тэгэхээр төгсгөлүүдээ бол ялгаад уншиж чадж байгаа юм чинь ийм асуултан дээр бол ерөөсөө алдах нөхцөл бол байхгүй байна л гэсэн үг байна. Яг байна уу? Ерөөсөө шууд залах. Буян эрдэнэ чи тагмаар давтлага орохоор яг бүр биелчлээ ганцаараа надаар заалгах юм байвал заалгаараа чи жоохон гоцроод яваад байгаа. Ерөөсөө нэрлэх юм байхгүй. Магадгүй ганцаараа би давтлага авъя гэж байгаа хүүхдээ бол цаг нараа тоолж гаргаж байгаа анги танхимдаа сууж байгаа үгүй шүү заа юу. Ерөөсөө энэ одоо монгол бичиг дээр би энийг л тайлбарлуулъя гэсэн юм аа. Би монгол бичгээ л ойрдоо ярина гэдэг байгаа шүү дээ. За болцсон уу? За дараа нь 5 дугаар асуулт нь. За зөөлөн дэвсгэрээр төгссөн үгийг олоорой гэж байна. За энэ яг тестэн дээр байж байна. Тэгэхээр зөөлөн дэвсгэрхээр ямар үсгнүүдийг хэлдэг вүлээ? Анланг буюу за инглиг ийм төгсөл. За хатуу энэ бол зөөлөн багна. Энэ зөөлөн. За хатуу нь болоод ирэхээр Б. За энэ шүү дээ. Б. Г. Эр юм уу Г шүү. За эр. За энэ ч холио ол бичээд байна. Багаар шүү. Энтэй. За энэ төгсгөлтэй. За улаар зөөлөн дэвсгэрээр төгссөн үг байна. Энэ юу гэж уншъя. За. Уншаарай. Үнцэг гэдэг үг байна. Юмны үнцэг болгон энэ. Ард түмний ард байна. Энэ. Зураг гэдэг үгийг язгуур чи рүү гэж бичдэг шүү. За зураг энэ. Зэл энэ. Агаарыг агаар гэж богноор бичээд агаар. За аль нь байна тэгэхээр? Энэ байна гэдэг ингэ олчиж болж байна тий. Юу өнцөг бай буюу эрдэнэ.
Энэ юм үгийн гэр агар саддор. А? Энэ ил зөөлөн дэвсгэр биш. Агар сад манлан минлэн гэж тогтоочдөг шүү дээ, санаж байна уу? Энийг бол өөр түрүүчийн хичээлээр нэг завсар тайлбартал яриад явцсан шүү дээ. За дараа нь. За одоо би та нарын нэг өмнө өгсөн мэдлэгээ шалгая да. Асар том майхан гэдгийн асар аль нь вэ гэдгийг олох нь. За олон янзын асрууд л байгаа юм шиг байна. Чи энэ дотроос асар томын асрыг олно гэсэн. Дөрөв нь бид нар асар майхны асар дээр ярьж ирсэн тий. Гурав дахь нь гэж байна өөр. Өөрөөр олж байгаа юм байна уу? За тэгвэл нэгтгэх нь юу юм за? Бидний өмнөх хичээлээр чэйшлэрэ гэдэг үг чинь явж тий асар майхан байсан. Энэ. За энэ асар тэнгэр байж болох бах тийм ээ. Асуур. Энэ бидний олох гээд байгаа нөгөө том асар том төр энэ. За энэ дээр нөгөө юуны алдаа гарсан юм шүү 4 5 шүү энэ заа юу. Энийг нөгөө копидод яваад ахаар алдаа гарсан юм шүү. За энэ асаараа нь юу вэ? Тээжийг асрах, аавжийг асрах. За энэ бол утга байхгүй тий асаараа. Хэрвээ юу бол энэ тэр үгийн шинжил байх хэрэгтэй яг бол орхитой байна. За тэгвэл буйрны хараараа асар том гэвэл ингэж жижиг. За дараа нь 70 насны ойд орчлоо гинэ. Тэрний 70-ыг олоорой гэж байна. Тэгэхээр тоон утга гэсэн үг тийм үү? За дөрөвдөх нь үү? За дөрөвдөх нь энэ байна гэж байна. За тэгвэл энийг ялгая. Нэгдэх нь юу юм? 74-ний 70. Энэ. Энийг юу гэж унших вэ? Тийм. Дээд морины дэл. Энийг юу гэж унших вэ? Тийм. 70 мод гэдэг гэсэн тийм ээ. Энэ бол 70-ын тоо байх нь. Энийг юу гэж унших вэ? Тал нутгаар уншина гэсэн. Тийм үү? Энийг бас бичиж аваарай. Тал нутаг. За түрүүнийх дээр бол энийг ялгсан дөө. Энэ дээр нэмж бичих гэвэл энэ л ах шиг байна тий. За дараагийнх нь. За уншаарай. Өгөх гэж уншихгүй шүү. Өгөх гэдэг үгийг ингэж бичдэг. Өгөө хүү гэж бичдэг. Тэгэхээр энэ өөр угаацтай. Эхнийхээ зөв уншчихлаа. Цаашаа яваарай. За энэ жоо утхан сонио үг байна уу? Ураг төрөл гэдгийн ураг байгаа байхгүй юу? Ураг илгэн биш боловч хэлтэй нөхөр гэж. За өөхтэй тарган гэдгийг хараад өөх гэдэг үгийг одоо энэ өгөх гэвэл ингэж бичих юм шүү дээ. Өгөх авч өгөхийн өгөх. Өөх гэвэл ингэж бичих юм шүү. Ингэж. Ингээ бичсэн байвал яах вэ? Энийг юу гэж унших вэ? Ингээ бичсэн байвал яах вэ? Өөхөх гэж унших шүү дээ. Тийм гоц? За энэ бол тэр уншлагыг л шалгаж байгаа. Энэ яг нэг тестэн дээр зөв уншсан хэсэг нь хаана байна вэ гэсэн ийм юутай тест байгаа шүү. За тий ялгалын нөхцөлийг одоо буруу дагуулсан. Ахаад буруу дагуулсыг болоорой гэж. Бас нэг хөлбөрийн агуулга явуулж байна. За эхний үг нь юу гэж байна? Та нарт бол утсан дээр шин том харагдаж байгаа үстэй одоо. Их л томоороо бичиж байгаа шүү дээ. Энэ чинь бүр 60 мараар бичиж ирээд байгаа шүү дээ би. За эхний үг нь юу гэж уншаарай. Юу гэж вэ? Мяга байна уу? Уншаарай мяга юу гэж юм бэ? Цай гэдэг үг байна тийм үү? Тэгэхээр бид нар энийг цайд гэж уншихгүй цайнд гэж ин гаргаж дуудана шүү дээ. Цайнд. Дараа.
Тэгэхээр энэ эгээр төгссөн үг байна. За энэ юу гэж байна? Ер нь урт игшигтэй үгийг чинь дандаа л нэг шиг хийгүүл их шиг гэсэн дээр уншаад бас нөөц гэсэн үг байхгүй. Энэ төгсгөлтэй үг байна. Энэ юу гэж байна? Гарчиг гэж байгаа юм шиг байна тийм ээ. За дараагийнх нь навч. Энэ хамгийн сүүлийн үг юу гэж байгаа лээ? Энэ юу гэж байгаа лээ? Буруу гэсэн үгийг сөөний гэж бичдэг штэ санаж байна уу? За одоо эднэрийн төгсгөлийг харж байгаад буруу нь аль нь вэ гэж. За энэ зөв үү? Энэ ихшгээр төгсгийн араас хэн дагдаг? Энэ нөөцийн нөөцийн гэж энэ зөв байна. Гарчиг энэ гээ хатуу бас. За энэ буруу шүү дээ. Тийм уус. Өөрөөр хэлбэл шүнийг өнгөрүүллээ. Шүнийг одоо нойргүй нойртой өнгөрүүллээ гэж авах юм бол зөвлөх үрний энэ ах юм шүү дээ. Сөөний гэж. За. Чи завж байна та нар? За. Тэгээ дараа нь бичиж авах юм уу? Уг нь зэрэгцээд бичиж явуучвал дараа нь хоёр ажил болохгүй амар шүү дээ ерөөсөө. Дараа нь бичнэ гэдэг дараа хий гэдэг үг чи ерөөсөө л хамаг эмний залхуурал хамаг эмний нөгөө одоо юу гэдэг төлөвлөгөөний чинь гэдэг юм уу хийх ажлыг чинь юм хурцыг үүсчдэг байхгүй юу. Тэгээс яг зэрэгцээд багштайгаа яриад бичээл тэмдэглээл явуучвал уг нь амар шүү дээ. Энийг хойшлуулахаар л дандаа 2 дахь нь 3 дахь нь бүр асуудал үүсээд идэв юм да. За болцсноо явах уу цаашаа? За дараагийнх нь холбох гişгийн дөрмээр бичсэн үгийг олоорой гэж. За эхний үг нь юу гэж вэ? Язгуур нь энэ дээр гаараа залгаж байна тийм байгааз? Аараа залгаж байна гэсэн. Энэний язгуур нь хаа байна? Ингэж уншина. Энийг ингэж унших нэ дээ. За уншаад агараа. За одоо хараарай. Арчигээ эгээр төгсөн, цас саагаар төгссөн. За энэ дотроос яаж таних вэ гэхээр энэ төгсгөлтэй байгаа бол холбох шиг одоо юу гэдэг шилэг байдгүй шүү дээ. Тэгэхээр энийг шууд гасаа ичнэ гэсэн үг. Энд шүд байдгүй шүү дээ. Энийг шууд гасаа ичнэ. Энд одоо за энд угт гэж байна. Угт. Угт гэдэг үгээ бодохоор хизээч тээгэр төгсдөг үйл үндэс гэж байхгүй шүү дээ. Дээгэр төгсгөл гэж үе. Тэгэхээр энийг гасаа ичнэ. За энэ бол гидсч эргэлчиж эсвэл тийм үү. За энэ байх магадлалтай. За энийг харъя да. Энэ хизээч шүд жиргэлнэ гэж аахгүй. Тэгэхээр ер нь бол кириллээр сан гიშгээр төгсөн үг. Ерөөсөө л гიშгээр зэрэл голдуу ерөөсөө баг 90% байгаад байгаа шүү дээ. Тийм учраас энийг гасаа ичхад бид нэр зүгдэл хүрнэ энийг байна л гэж болох боломжтой. Хэдий одоо юу гэдгийг хүүхэд юухгүй байлаа ч гэсэн энэ ажиллаж байгаа хэлбэрийн ажилласан юугаараа шууд гидстэй байна гэдгийг ялгаа олчих боломжтой байгаа үстэй. Хамгийн гол нь бид нэр зөв унших хэрэгтэй байхгүй. Уншиж чаддаг хүн бол энэ даалгаврын ард бол нэг ирж хайгаад авахгүйгээр л болох юм. За тэгэхээр арчаараа, засаараа, угтаараа, босоороо, санаараа гэсэн 5 үг байх юм шүү дээ. За тэгэхээр бос гэдэг үгийг одоо ингэж чэйжилсэн л байх хэрэгтэй юм биш үү? Энэ эсээр төгссөн үйл үнсийг. За болцсноо. Дууслаа гэж хэлээд яваад байгаараа заа юу. Цас гэдэг үе засаа гэж бичнэ тий. Алдаага засах гэвэл яг нь засаа гэж бичих юм шүү дээ. Асуух юм байна уу эндээс? Буян эрдэнэ ойлгож гин үү? Буян эрдэнэнийг. За Асагийн дөрвөн зэрэг гэдгийг Монгол бичигт эр үгэнд нь гаасаа эм үгэнд нь гээсэ гэж тэмдэглэждэг. За энэ эдгээр үгнүүд дээр залгахаар өвөрмөс бичигдэг гэхэд ерөөсөө л үйл үгийн араас нөхцөл залгах ийм л асуулт байгаа бол тэр өвөрмөс гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр ерөөсөө л нөгөө юу гэж савдгийг л хэлээ асуугаад. Тийм үү? За энэ юу гэж вэ? Дэвш гэдэг үг. Дэвш.
За, дэвшээсэй л гэж үчих гээд энэ юу гэж байна. За, төгсгөлүүдийг харц. Эхлээд уншчихъя бүгдээрээ. За. За, энэ. Өрөөд. За, энэ хөгж. Энэ юу гэж байна? Гэсэн үг байна, тийм үү? За, одоо энэний төгсгөлийг харахаар энэ И байна да. Энэ юу бадараа гэдэг А байна да. Энэ Д төгсгөлтэй юм байна. Энэ И төгсгөлтэй, энэ бишээрээ гэдэг Э төгсгөл. Тэгвэл ерөөсөө л ганцхан энэ содоо харагдаж байгаа үстэй. Тийм байгааз. Өөрөөр хэлэх юм бол мөрөөдөөсэй гэж үчгээрээ яаж үчих вэ? Рүү гэ дүү гэсэж эргэлээд ингэж үчнэ л гэсэн. За энэ бол амархан. Ийм даалгавар дээр бол алдах юм байхгүй шүү. За хатуу дэвсгэрээр түрүүн зөөлөн гэж хэлсэн. За. Монголч хэрэг бичих гэж сараач тавьчих. Хараа гэж юм. За мөрөөдөөсэй гэдэг үгээ сайн хараарай. Миний бичих гэж авах юм алгаа. За өнөөдөр би одоо түрүүчийн хичээл энэ хоёрыг ахаал тавьчих. Ингээл нэг юм задгаа ярилцсан хичээл гэж сонь байх уу тийм. Би миний сони яриануд л байгаа даа. За болчих. Дараагийнхыг явъя. За хатуу дэвсгэрээр төгссөн үг. Хатуу дэвсгэрхээр багар садгийн шүү гэсэн шүү дээ, тий? Б, Г, Р, С, Д-гэр төгссөн үг нүгсэн. За нэгдгийг уншаарай. Юу гэж вэ? Сургаалыг богноо сургаал гэж үчдэг, тий? За энэ юу гэж вэ? Уншаарай. Тэр гэдэг. Энэ юу гэж вэ? Уулаа гэж. За тэр урт ихшгийн нийлэмжийг хараарай. Энэ дээр урт ууг яаж утсан байна? А уугийн нийлэмжээр утсан байна. Хоёр өөр ихшгээр урт ихшиг тэмдэглэдэг гэсэн юм а санаж байна уу? За энэ юу гэж вэ? Жиг гэж энэ юу гэж вэ? Юу гэж вэ? Гүүн гэж байна шүү. За тэгвэл аль нь хатуу дэвсгэрээр төгссөн үг нь? Дэвтэр нэг ингэ олчиж болж байна гэсэн. За энэ жүжиг гэдэг үгийг тогтоогоорой тий. Жүгэ гэж үчиж юм. За хөвгүүн хөвгүүд гэдэг үгээ мэдэх ба. Сургал гэдэг үг бол сургаал гэдэг үг бол бас яг л нэг богноор бичдэг. Урт ихшиг чинь тэгээд байгаа штэ. Ихшиг гэвэл ихшиг гэсэн бүтцээр тэмдэглэнэ. Өөрөөр хэлэх юм бол А гага гэгээ гэж уншдаг штэ бид нар тийм ээ. Одоо агуу гэвэл уу шүү, өгөө гэвэл өө шүү гэдэг. За түүнээс гадна бас богноор бичээд уртаар дууддаг уу сургаал, агаар одоо өөр юу гэдэг ээж энтер гэдэг үг ээжи мэжи гэж бичдэг тий. Түүнээс гадна хоёр өөр ихшгийн нийлэмжээр жишээ нь туулаа гэдэг шиг тауулаа, хүүхдийг хэвүүхэд түүх гэвэл тэвүүхэ гэдэг ингээд уу а уугийн нийлэмжээр уу үг тэмдэглэдэг бас яах вэ хэлбэрүүд байдаг шүү дээ санаж байна уу? За. Тэгэхээр бид нар яг нэгэн зэргийн нэг ийм асуулт ороод ирэхэд юусаа алдахгүйгээр л бид нар энийг бол олчтгэл баймаар байна. За цаашаа явах уу? За би та нарт баахан шүүр түрүүний хичээл дээр өгсөн байгаа тий. Одоо энэ дээрээс бүгдээр хогийн шүүр гэдгийн шүүрийг олох юм. Аль нь вэ? Энэ бол бас яг нэг сүүлийн онуудад байж байгаа байхгүй. Чиний олох чи аль нь нэлээ хөвгтүүдээ? Түрүүж байгаа дэвтэр дээрээс харсан ч яхаа одоо чэйжлээг байвал. Одоо уг нь бол ганц нэг үгийг ингээд тогтооцсон яваалаа байвал зүгээр л ах юм. За аль нь вэ? Хогийн шүүр гэвэл аль вэ? Шүүгүүр энэ мөн үү? За тэгвэл энэ юу байсан бэ? Энэ юу байлаа? Шүүр гэсэн байвал юу вэ? Хам шүүрийг ингэж шигүүр гэвэл юу байлаа? Шүүр шанаа мөн үү энэ? За дараа шигүүрээ гэвэл юу байлаа? Жишээлх юм бол энэ юу шүүрх вүлээ?
Цагаан шүүрх үстэй. Энэ болоод ирэхээр бас шүүр гэсэн үг л үг. Энэ нөгөө гойчих гэдэг утга. Сорхоо юмар шүүрх. Ус шүүрх. Тэрийг олох гээд байгаа хогийн шүүрчин бол энэ байна шүү дээ, тийм үү? Энийг түрүүчийн хичээл дээр байгаа нөхөд үзчихнэ вэ? Тэрэн дээрсээ бичиж авчи тий. За хөх тэнгэр гэдгийн хөхийг яаж очих вэ гэж. За баахан ажил төрстэй юмар л өгчөж. Энд бол утга ялгахад нэг хоёрын зэргийг л утга ялгах аа. Бус нь ерөнхийдөө нэг бичлэгээр л зүгээр адилхан авчиж. За аль нь вэ? Энэ байна тий. Хөх тэнгэр гэвэл энэгээр. Энэ нөгөө үйл үг вэ? Хөх гэдэг үйл үг яа. Энийг бол хөг гэв шүү дээ. Хөг аялгауны хөг. Энийг хөхөө өгүүл гэвэл ингэ биччихдэг тий. Хөхөө өгүүл гэв. Энэ бол за ийм юм байна. За дараагийнх нь. За хэвийн элд бүтээвэртэй үгийг олоорой гэж. Хэвийн элд. За элдийг яаж тэмдэглэдэг вүлээ гэдгийг одоо зөндөө л хэлж өгч тий. Ингэж тэмдэг. За тэгэхээр хаавал. Тэгэхээр бид нэр язгуур бүтээвэр одоо нөгөө нөхцөл залгаж байгаа юмар бид нар бүтцэлжсэн л харна гэсэн үг. Заалцсан уу? Ийм юм яал мэдчихэл байгаа л энд ийм юм хоёр л байна да. Тэгэхээр энэ хоёрыг л ажиглана гэсэн үг байна шүү дээ. Мэдж байгаа юм элд гэдгийг мэдэх л ёстой. За тэгээд аль нь вэ гэдгийг л язгуураар нар. Энэ юу гэж байна? Ор. Энд дээр элд залгсан байна. Энэ болохоор гүүл гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ юу гэж сүулт гэж унших юм бэ, тий? За тэгвэл хараарай. Сүулт тэмтэр гээ. Нөгөө тэмдэг нэрийн Т дагаврыг мэдчихэв нөө. Тэмдэг нэрийн Т дагаврыг ингэж хүчээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ байна да. Элд гэдгийг оролт гэж байна шүү дээ. Хичээлээ хийх, оролдох, бүтээх гэсэн санаагаар явж байна. Энэ болоод ирэхээр оролт болчихно шүү дээ. Одоо утасны оролт гаралт гэж байвал энийг бичих гээд байна шүү. За энэ болохоор сүулт од гэвэл энэгээр хүчээ. Сүулт гэвэл нөгөө нэг одоо мал сүултэх биш үү одоо тий. Нохоо сүултгч гэдэг юм арай одоо тийм байх уу. Тийм үг гэсэн. Энэ болохоор үйлд гэдэг үйл үг нь энэ дээтэй. Тэгэхээр эднэрийг ингэ сайн ялгаж хараарай. Энэ тэмдэг нэрийн тэг ойлгож байна уу? Бид нар нөгөө хичээлээр тайлбарлаж үзчихсэн даа нөднө. Байна уу? За. Ганцаараа яриад байгаа юм шиг заримдаа хаашаач. За болцсон уу? Энэ бол үгнүүдээ уншихтал юу юм тийм ээ. За хуйлгагч. За түрүүчийн агуулга дээр хуйлгагч, эс хуйлгагч гэдэг нэг нэр томьёотой юм заагаад өгсөн байсан тий. Хуйлгагч үгийг олоорой, эс хуйлгагчийг олоорой гэсэн. Тэр хуйлгагч гэдэг нэг гиз авдгаа л яриад байгаа тийм үү? За хоёр бүтээвэр өгчөж. Зарим нь ижлээрээ байна, зарим нь өөр, нэг нь зөв, нэг нь буруу ч өгсөн юм шиг байна. За энийг бол. За тав дахь нь гэж байна. Тав дахь нь яагаад тэгэхээр энэ юу байна вэ? Энийг юу гэж унших вэ? Яагаар ч уншина, ёгоор ч уншина, нэгээр ч уншина. Яагаа энэ бол лагийн дүрмэс. За энэ авахгүй, энэ авахгүй, авахгүй. Энэ аавна, энэ авахгүй, энэ аавна, авах. Энэ гоц. Энэ хэ толгой гоц. Энэ б толгой гоц. Энэ д, хэ, энэ ч, энэ хэ толгойнууд байна. Нөгөө чич бусад гот яга молор ши эсхийгээл яриад байгаа шүү гэсэн үг байхгүй. За дараагийнх нь олон тооны уудууд бүтээврийг аль үгэнд дагуулах гэж байна. За олон тоог тэгшээ ингэж шүгдгийш бас өмнөх хичээлүүд дээр ярьсан байгаа. За уншаад байгаарай. Эхний үг нь юу гэж байна? Сонин сэтгүүлийн сонин байна. Сонингач ч гэсэн ингэж үчи. Энэ юу гэж байна? За баг хамт олон баг тийм энэ сүм хийдний сүм шүү. Дагаараа ингэшгээр төгсөв. А энэ юу гэж байна?
За энэ юм гэж. За одоо тэгэхээр яах нь вэ? Сонинууд, багшууд гэх үү? Багууд гэх үү? Сүмүүд гэх үү? Юу гэхэлээ? Хийж болох боломж байгаа хэдий ч гэсэн бид нар бас нөгөө дүрэн бас байгаад байгаа шүү дээ. Нугууд үүдтэй чинь ойролцоо бас үгнүүд байна дуудагдахын үед. Гэхдээ нөгөө төгсгөлөөр нь бид нар бас нэг дүрэн ялгаад байгаа шүү. За сонинууд гэвэл яах юм? Ууд араас нь дагуулна гэсэн. Сонинууд гэвэл яа тэгвэл юугаар төгссөн? Сүүл энер төгссөн араас. Багууд гэвэл бид нэр ингэж бичнэ. Сүмүүд гэвэл нүгүүд бичнэ. Ийм учраас тийм үү? Багш нар гэж бичнэ. Хязгаарч багшууд гэж бичихгүй. Юм гэдгийн араас бид нар юу бичихье? Олон тоон дээр бид нар ягуу мас гэж бичнэ. Юмс гэж ярина шүү дээ, тийм үстэй. Тийм учраас бидний зөвдлөхөр бол энэ байна л гэсэн үг байна шүү. За энэ юм дээр бас нэг юм нанар санчлаа. Өгүүлбэрийн төгсгөлийн юмыг ингэж бичдэг тий. Дүрсэлгэн бичих үгэн дээр энэ хоёрыг ялгадаг шүү дээ. Эд юм гэвэл ягуу маа. Тэгсэн юм гэдэг өгүүлбэр төгсөх юм бол зүгээр юм шүү гэдэг. За тэгэхээр энэ сонинууд, багууд, сүмүүд, багш нар, юмс гэдэг үгнүүдийг бичиж аваарай. Эдгээр дандаа яаж ийн үгнээс нь тусна бичээд байгаа шүү дээ энэ бүтээврүүдийг тий. Эсийг бол залгаж бичиж байгаа шүү дээ тийм үү? За ерөөхдөө одоо тест 20 тест байгаа ингээд дууслаа. Дараа нэг хэдэн нүдлэх үг өгөөд өнөөдөр хичээл болно. Ахаад нүдлэх үгнүүд бас байгаа. Тэр нь дандаа тестэн дээр байгаа үгнүүдийг л түүчлээ. За бичсэн үү? Гүнаа энэгээр би шалгалтаа авсан баг. Тэгээ та хэд чинь зургуулах юм биш. Тэгэхээр танхимаар одоо би өнөөдөр тэр нэг цахирамж гарцсныг уншичаад ер нь бол танхимын давтлага одоо зөвшөөрөгдөх юм байна гэж бодоод тэр нь бүгдээрээ ороод ирэхээр нийтээр нэг юу авъя гэж бодлоо шүү дээ. Шалгалт авъя гэж бодлоо. Хамгийн гол нөгөөд байгаа ямиг л тогтоогоод ойлгоод яваад баймаар байна. За болцсон уу? Ингээд буцаад ихэр арилж мэлт болцсон шүү дээ. Нөгөө ийм гарчгүй байна шүү. Одоо хараа. Стим гарчгүй байна. Жишээлбэл тагмаар тоглохоор бол баг юма бэлдэж ирчихэл энэ дээр ингээл зэмбүг тутам яриад чинь тий. Энэ маань биш нэг чарч байна. Тех бах тий бол. Тагмаар гэх юм бол өөр өөртөө багш нар байна шүү. Тий тэднэр заах байх гэж. Тийм. Бид нэр ах нэг телевизэр дээр гаргачаал хажууд нь самар дээр явчихлаа. Тийм. За болцоо. За дараа нь. За энэ сонин тест байгаа байхгүй. Энэ 20 он дээр байгаад байгаа. Хүүхдүүд энийг алдсан. За модо тари гэдгийн тэр гоог эндээс олоорой гэдэг. Тэгэхээр бид нар энийг байна штэ. Яаж бодож ийн гэхээр кириллээр өгсөн юмыг бид нар монгол бичгээр яаж бичдэг вэ гэдэг явах гэдэг байгаа байхгүй. Бодож иж энийг олох гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр мод гэдэг үгийг бид нар ингэж бичдэг. Тэгэхээр энэний араас л хамаатуулахын оог бид нар яаж тэмдэглэх вэ гэдгийг харьцуулж харна л гэсэн үг нь шүү дээ. Энэ бас шинэлэгч гэдэг юм уу? Хүүхд мэддэг юм шиг мөртлөө хүүхдийг бас өөр өнцгөөс нь асууж чаар бас хүүхэд гайхах. Тэгэхээр модоо гэхэр модуу юм чинь оог яаж тэмдэглэх юм? Бан гэдгийг л хүүхэд энийг харж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ дотор бан энэ л явж шүү. Модуу бан гэж үчи шүү. 20 оны тестэн дээр ийм байгаа. Тэгэхээр ийм 20 оны тест дээ шүү дээ. Яг ерөөхдөө агуулганд байгаа мөртөө их сонио өнцгөөс асуусан байгаа. Хүүхдийн толгой эргүүлэх гэж байгаа юм шиг. Эсвэл тэр ажиглах гэдэг юм харьцуулах чадварыг шалгаж байгаа юм ааши. Асуу. За гэвчээр төгссөн үйл үндэс хэд вэ гэсэн. За чи үг чэйжилж явах хэрэгтэй. Эндээс яг дэвсгэрлэж төгсөж байгаа үгндэс хэд вэ? За чи олоодох. За дэвтэр дээрээ бүгд бичээрэй. Дэвсгэрлэж төгссөн үйл үндэс хэд байгааг нь тоолуулах гэдэг юм цаа. 7 гэж байна.
гэж байна. За бүгдөө харъя л та. За хэл гэж яаж бичтээ? Хэл гэдэг нь хэлж ярихын хэл шүү дээ. Мөн үү? За бод гэвэл бодоо гэж бичдэг. Өг дэвсгэрэл нь бидгээр төгс хоёр үгийн нэгийг чэйжилжсэн байх ёстой. За бос дэвсгэрэл нь ол дэвсгэрэл нь мэд мэдээ чинь яв бэгэр төгссөн үгэнд яв гэж байхгүй ав хөгжийн 3 байдаг. Гар эс за сана бич бичих чигээр төгссөн үйл үндэс гэж байдаггүй. Сонс сонус гэж бичдэг. За дад за хэд вэ? 8 байсан юм шүү дээ. Тийм үү? За одоо энийг бол тааж болохгүй тий. Дандаа л тэг юм шиг л энийг бол хайх хэрэгтэй байхгүй. Болох хэрэгтэй. За энэ үгнүүдээ дад. За дадлага гэвэл тэгэл дадуулгаа гэж бичиж явж байгаа юм шиг бид нэр бичих дадлага, унших дадлага хийлээ гэж ингэ бичиж явж байгаа юм шиг. Дадуулгаа. За үйл үнсээ чэйжилж байгаа. Ер нь ингээ хэрэглээд ингээд нэлээд хэдэн үгнүүд яваад автагдаад байгаа болохоор үгэн та нар нүдлүү нүдлэхээр л болж байгаа. Тэгээ байнга тавтахгүй болохоор тэгэл монгол орчиг үл яг хүн дөрөв л идэг л да ер нь. Монгол орчиг чинь тэрчгээрээ бараг 20 оноо дээр нэмээ 5 бүтээх даалгавар дээр ороод ирэх гэж баг 25 онооны даалгавар нь тэрчгээрээ үндэсний бичгийн даалгавар болчиход байгаа. За болцсон уу хүмүүдээ? За дараа нь. За энэ. Нулимс гэсэн үгийг зөв бичсэнийг олоорой гэж. За хаав. Энэ бол өрөөс бичлэгтэй үгийн асуулт байна л гэсэн үг тий. Өмнө нь та нар энийг маа хоёр дахь нь байна уу? Тэр нулимс гэдэг үгийг өөрөөр бичээд байгаа шүү дээ тий. Нийл буус уу гэж бичнэ гэдгийг л одоо ингэ тогтоосон. Бусд нь бол бүгд бичлэг юугүй байна л гэсэн. За дараах үгийг нүдлээд яваарай гэж. Зарим нь уншия, зарим нь бичих шаардлагатай гэж бичиж явчих. За юу гэж байна? Энэ ухаан гэдэг үг байна. Ухаагаан буюу нөгөө урт игшгийг нь ухаан гэдгийн аг юу гэж тэмдэглэсэн байна вэ? Игшиг, гээгүүлэг, жигшиг гэсэн бүтцээр тэмдэглэсэн. За энэ юу гэж байна? Гол мөрөн гол өвний гол. За энэ юу гэж байна? Буруу. За эдрийг уншаа удаараа. Энэ юу гэж байгаа вэ? Энийг юу гэж унших вэ? Үүлийн нөгөө сэм бүтээвэр шиг мөртлөө ардаа тодтгол одоо тэмдгийг хийсэн шүү дээ. Энийг юу гэж унших вэ? Чэйжлээгүй л байна. Би энэ та нарт төрсний агшин энийг тогтоож аваарай. Агшин шүү. За энэ юу гэж байна? Энэ амархан үг нь урт игшигтэй үг. Уншаарай. Ногоон өнгийн ногоо. Энэ юу гэж байна? Орууха гэж юу гэсэн үг лээ? Орхоо бишээ, горих шүү. Гол горихыг ингэж бичтэй шүү. Гол гэвчиж. Гол гэж. За горих гол шүү. За энэ юу гэж унших вүлээ? Энэ юу гэж унших вүлээ? Ах дүүгийн дүү. Энийг юу гэж унших вүлээ? Энэ юуны үүд вүлээ? Үүд хаалганы үүд штэ. Энэ болохоор үүд гэдэг үл үг. Энэ хоёр анзын нөмөр ялгаж байна. Энэ юу вэ? Бүр газрыг хийгээр төгсгөж бичдэг. Энэ болохоор дээл нөмөр гэвэл 90-ээр төгсдөг. За эндээс одоо зайлшгүй тэмдэглэж авъя гэсэн үгнүүд байвал бичиж аваарай.
За ер нь бол би уншчих юм байна гэж байгаа. Ухаан, ногоон, санаа манааг бол уншиж штэ. Тэгээд тэр гол, агшин, горих, дүү гэдэг байгаа энэ үгнүүд бол ерөөдөө өргөс бичигддэг үгнүүд шүү гэдгийг бас хараарай л гэж. Энэ синхэр дээр харна яаж ин тод байна уу? Яг байна уу? Энэ үүд хаалганы үүд. Үүдээ онгоод үүдээ хаамаа гэдгийн үүд нэр үг байхгүй энэ. Энэ болохоор үүдэх үйл үг ба штэ. Дээгэр төгсөн үйл үндэс дотор ч байж байгаа үүд гэдэг. Үүд гэдэг нь ямар нэг юмнаас үүдээд ингээд юм бий болдог штэ. За тэр утгал гэсэн. Үүсэх нэг юмнаас их авч үүдээ цаашаа үүсэх гэсэн утгатай л утга ойролцоо санаа юм гэсэн үг баг тий. За болцсон уу? Дараагийнхыг хаалга өгтөрөө. За эхнийх нь юу гэж унших вэ нэг? Хорвоо гэдэг үгийг хорваа гэж уншиж тий. Нэг саараарай. Сүн гэж юу гэсэн үг вэ хөлтөө? Шүү дээ тий. Сүн гэж үчдэг. Энийг бол мэдчихээн тий. Гараг. 3 янзын бэлгийг ялгаж шүү. Бэлэг. За энэ бэлэг гэдэг нь юу вэ хөлтөө? Оюун бэлэг тий. Бэлэг ухааны бэлэг. Энэ болохоор бэлэг дурсгалын бэлэг. За энийг бол та нар хамгийн түрүүнд бараг чэйжилсэн үг байгаа байхгүй. Энэ болохоор бэлэг тэмдэглэлийн бэлэг. За энийг уншаарай. Энийг юу гэж унших вэ? Энэ баахан юм адилхан бичлэгтэй өгнүүд байгаа байхгүй ойролцоо. Энийг юу гэж унших вэ? Суу бэлэг гэж унших бах тий. Суу бэлэг ухаантай хүн. За энийг согоо гэж уншиж болно. Бас суг гэж уншиж болно. Согоо гэдэг нь буух согоо биш үү? Буг гэвэл ингэдэг тий буугуу гэж. Согоо гэвэл бас энтэй ижигсүүлээ согоо гэж чичдэг шүү. Буг согоо. Бас нь суг хүний суг шүү дээ. Суг. Тэгвэл энийг суу. Энэ бол тэрхээр юу гэдэг юм? За сандалд суу гэдэг чүүл ойлгох уу? Суу. За энийг болохоор сох гэж унших баг. Сох. Сохрох гэсэн үг. Сох дутах мутах гэж ярьдэн шүү дээ. За энэ нь болохоор шүү. Тэгсэн шүү, ингэсэн шүү гэж унших гэсэн. Эднэр дандаа нөгөө нэг бүтээх даалгаврын 2-ын 4-дэр дандаа эднэрийг ялгах юмнууд орсон байлээ шүү. Сүүлийн баг 3 он дээр гурвуулан дээр нь байсан баха. За. Энэ юу вэ? Хасуу гэдэг нь. Одоо юу гэдэг нэмж хас. Энэ олоод ирэхээр юу вэ? Хас тэмдэг. Хас хэмээ гэвэл ингээр бичих баг тий. За энэ олоод ирэхээр гуй хасаа гаргаад гэвэл ингэж бичнэ. Энийг болохоор хаш гэж уншина. Нөгөө хонь малаа хаших тий. Бичиж авцсан уу? За эднэрийгээ сайн харгаад нүдлэн тогтоогоороо одоо нөгөө шалгалт авах учраас эднэр ч ороод ирэхгүй хөтлөг байхгүй шүү. Яши ер нь тестүүдийг холиод авчиж магадгүй бүтээх даалгавар монголчгийн юмнуудыг бол холжиж магадгүй. Ихтэй холбоотой юм салгаж болохгүй даалгаврууд байдаг тий. За болцсон уу? Цаашаа явах уу? За дараа. За энийг юу гэж унших вэ? Болоогүй юу?
За. Яагаад нөгөө юм сохт мөнгө ингээд сохт утчлаа гэдэг шүү дээ. Одоо юу гэмээр юм бэ? Ерөөсөө юу ч байхгүй болчихлоо гэсэн санаа шүү дээ. Сохт утах гэж ярианд байдаг да. Тий сохт. Ерөөсөө огт ерөөсөө л байхгүй болцсон. Огт байхгүй л гэсэн санаа. За сайн бичиж аваа өөрийнхөө үгээр сайн тэмдэглэж аваарай. Миний энэ бичгийг сайн хараарай. Нүдэнд энэ яасан амар юм бэ? Нүд бүрүүл өлтчихлээ. За болцсон уу? Хасуу, нэмэх хасах, хас тэмдэг, хасгүй хас. Хасын царай мараа гэвэл энгээр бичих бах тий. За энэ үгийг бол хаш гэж уншина. Хонь малаа хаших. Сүүлийнхээр нь ч гэсэн бас энэ хөөрг нөө хашмаш гэдэг эрдний юм юу бас хаший гэж бичих баха. Та болцсон уу хүмүүс ээ? Дараагийнх. За эхнийх нь юу гэж юм уншаарай. Оюу номон гэдгийн оюу эрдний чулуу оюуг. За энийг энэ баахан юутай юм шиг. За энийг ялгаж уншихдаа сур гэж уншаарай. Эрдэм ном сур. Эсвэл сор гэж бас уншиж болно тий. Энийг болоод ирэхээр эрд сурах гэдэг утгаараа сурах хайх шүү. Ялгаж байна уу? Малаа хайгаад ирээ сураа явж ивэл ингээр хүчээд эрдэм ном сурна гэвэл ингээр хүчих юм ш. За энийг уншаарай. Энэ юу гэж байгаа вэ? Энийг юу гэж уншдаг вэ? За энэ хоёрыг сайн ялгаарай. Энэ худаг гэдэг үгийг худдаг гэж бичдэг. Энэ болохоор хэр буртагны хэр шүү. Давхар гэж бичдэг. Хэр буртаг. За яг эндээсээ үүдэх юм байна те. Энийг сорох гэж уншина. Энийг сурах гэж уншина. Энийг бас ирж хайх, ирж сурах гэж уншина. Сурах. Энэ болохоор шурга гэж унших юм тийм ээ. Ширгуу гэдэг. Шургах, юм доогуур шургаж гарах. За тэгэхээр өмнөдийг хараарай. Сорж уух гэвэл соруух юм байна. Соруу юм биш үү язгуурна. Энэ нөгөө нэг үсний сор мор гэвэл энэ дэр ингэж очих واخа. За эрдэм ном сурах гэвэл сурах уу? Сураах уу гэвэл ирж хайж сурах гэдэг нөгөө сураа язгуураас өгсөн гэсэн. За эдгээр өгнүүдийг болохоор өр ширний ширээр уншина. Шираа гэвэл махшар гэдэг үйл үг болно. Шар гэвчсэн байвал шар өхөр болно. Шир гэвчсэн байвал өнгө болно. За энэ бол дандаа нөгөө 2-ын 4-дөр байгаа даалгаврууд дээр нүхтэйг даалгавар дээр дандаа ингээ адилхан төрстэй өгнүүдийг өгсөн юм ялгах даалгавруудыг өгсөн байна лээ. Нүдэнд амар юм байна. Юугаа авчираа. Нүднэстэй. За бичиж ав дуусна уу? За Монгол бичгээрээ зөв бичиж аваарай. Яагаад худлаа бичээд авчвал худлаа тогтоогоо тэгээ баларна шүү. За дараа нь. За энийг юу гэж унших вэ?
Эрх чөлөө гэвэл эрх гэж үчгүүлөө. Мааны эрх, мааны эрх. Энэ болоод ирэхээр эрх боох. Ирж боох эрх гэж үг өгдөг шүү дээ. Эрх гэдэг нь эрх хайх. Энэ утгуудыг ялгаж байна. За энэний утгыг эрүүх үү гэхээр энэ мэдэхгүй. Энэний утга сони юм. Гэхдээ ийм үг байсан шүү тэр юм дээр. Энэ 2019 он дээр байсан баха. 19 оны тест. Эрүүх үү гэхээр энэ өрх мөрх ингээ өрж тавих л биш. Тэрийг өрүүх үү л гэж бичдэг. Тэгэхээр энэ ямар утга юм бол? За энэ дөрвийн ямар ч байсан ингээ ялгачих юм. За энэ үгийг уншиж байгаа бах. Генет гэдэг үгийг генеттэй гэж бичдэг тий. Хөвгөрмөс бичигддэг. За энийг уншиж байгаа хуруу гэж уншиж байгаа бах. Энэ амархан үг. За энэ дотроос өтөр гэдэг үгийг ялгаж унших. За энэ отхон гэдэг үг. Энэ айлын отгоныг ингэж бичээд байна шүү. Тэгвэл отхон тэнгэр гэвэл ингэж бичих нэ дээ. От хун гэж бичих нэ дээ тийм ээ. За энэ үг их сонирн бас хөрөө гэдэг үг байна. Хөрөө. Энэ ирүү одоо хүний ирүү гэдэг. Хүний ирүү гэж юм. Энэ болохоор ирүү шүүлт. Ирүүгийн хууль мөл гэх юм ирвчж байна. Энэ ерөөл гэсэн үг. За энэ ирж хайх. Энэ болохоор эр имийн эр. За ийм үг. За энэ чи эд хав билүү? Эд хав. Хабаа гэвэл нохоо гэдэг үстэй тийм хав нохоо. За энэ болохоор хав хар гэдгийн нэг төрслөг үгнүүд. Төрслөг үгнүүд бол ерөнхийдөө дандаа л байгаагаар нь бичдэг юм онцлогтой байдаг шээ. Эд хавуу хабаа нохоо хав хар гэдэг хав байдаг хаа тийм. За тэр урдлын тэр эрүүхүү гэдэг байгаа нь одоо ямар утга байна гэдгийг гэж бас харахаар л юм байна. Өөр. За эндээс асуух үг байна уу? Ойлгохгүй бичих гаргахгүй байх. Өвтөр түргэн гэдгийн өвтрийг генет гэдэг үгийн генетийг дандаа генеттэй өвтөр гэж давхар юутай бичдэг байх юм шүү дээ. Тэр хабуугаар бичих баха. Хавж ойлгох хабуух уу? Хабаах уу? Тэр хабаа гэж бичдэг юм байна. Энд дээр энэ харагдаж байна уу? Энэ миний бичиж байгаа одоо харагдаж байна уу? Дээл хавах гэвэл хабаа гэж бичдэг юм. Хабаах уу гэж бичих юм шүү. Яг дээл хавж байдаг оёдл байдаг ш хавах хөвөрдөх одоо юу гэдгийг хавах гэдэг дээл хавдаг үстэй. Тэрний хавах гэдгийг үйл үг байна ш хавах гэдэг. Тэрний язгуурыг л тэр хав гэдгийг яаж чичгүй л гэж сая буурд нь асуусан үстэй. Хабаа гэж бичдэг байна л. Юунд болохгүй нэ. За болцсон уу бичиж аваад дуусч байна уу?
За гэрэн даалгавраа. Үгийн утгыг ялган сайн тогтоогоорой. Өмнөх өгсөн, одоо өгсөн саяны юун дээр тестэн дээр байсан зүгээр үгийн утгыг нүдлээрэй гэж өгж байгаа үг юм. За нэр үлийн бүтээврээ зөв нэрлээрэй. Энийг дахин хийгээд байгаа. За тэгээ унших чадвараа ахиулаарай. Өнөөдөр нэг их уншичаарай. Нэг ихийг нэг 5 удаа уншичаарай. Нэг их сонгож аваа заа юу. Урагчгээсээ нэг их сонгож аваад 5 удаа уншиж. Өдрийн дээр үндэсний өвчгийн хичээлээр юуж байгаа зүйлүүдийг сайн уншсан л байна л да. Гэхдээ бүр нэг өдөр бүр нэг ингээд нэг имийг 5 удаа ч юм уу 6 удаа ч юм уу уншичвал арай л өөр болно. Тэр унших чадвараа сайн ахиулаарай. За ингээ өмнө нь өгсөн багшаа өгсөн даалгавруудыг бүгдээ сайхан